Төрийн хөшөө шагналт ардын уран зохиолч Чадравлын лодоо дамбын зохио. Уграгүй ноён нуруу. Уграгүй ноён нуруу. Зуны хатаг сарын тэр нэгэн өдөр бензинэн дууссан мянган дууны хаан дэргэд арга барагдан хэвтэж хаалтгүй хурц наранд хайр найргүй төөнөгдөн байхад ёсөхөлсөн өвлийн тачгим хөөтөнд хөндлийн салхисрууд дахиж явах шиг сайхан жаргал энэ хорвоод үгүй юм шиг санагдаж байлаа. Амьсгалах бүр уушиг руу халуун ус цутгаж байгаа юм шиг болж хөлсөнд нь нэвтэрсэн хувцс биед наалдаж халуун уураар жигнэн нүүрний хөл сарчих тусам асгарн цамцаа чимхэн байн байн сэгсрэвч өөрчлөгдөх хөнгөрөх юм огт үгүй. Ам заваарч анхандаа хүйтэн булгын ус бодогдож байснаа сүулдэ зөвхөн ус бодогдож дөрвөн цагийн өмнө цэлэлцэн урсаж байсан голын дэрэгдүр хурдан өнгөрөхдөө ядаж ганц болго ус уугаагүйдээ харамсаж байлаа. Халуун өдөр юм бүхэн халуун байдгаар барахгүй бүх юм тэр халуунд тус нэмэр болж байгаа юм шиг санагддаг болохоор хажуугаар өнгөрсөн төмөр замын шугам ихц туссан наранд гялалзсан замын нуруунаас хайсан нарны хурц туяа мэрэлсэн энэ өдрийн халууныг улам их болгож байх шиг бодогдож байна. Төмөр замын шугам дээгүүр явж байсан бараан хувцастай хүн намайг харснаа замын довжоор шууд ирлээ. Тэр хүн тоосгосон цэрэг хуучин ногоон өмд энд тэнд нь цорч урагдан хөвн гарсан хуучин ногоон хөрм өмсчээ. Захан задгай хөрмний цаана их хуучирсан ногоон ноосон даавн дарах цамц цухуйж байв. Амрыг гэрээ гэж тэр хүн хөнгөнсөн бүдүүн дугаар хэлэхэд сөрхий хуучирч улан зис уцаар энд тэнд нь торгож ойсон ажлын хар гутлын өсгий тов хитэл нийлв. Би хариу мэдлв. 50 хивээж 60 шахсан болов уу? Тэр ирийн үрчлээс уусан нүүрний нухт нь гүм бодол, их гашуудл тогтун хөнгөрлсөн ухаалаг хоёр нүд нь амьдралын урт бөгөөд хэцүү зам туулсны тэмдэг байв. "Дугуй чинь эвдрээ юу?" гэж тэр хүн асуух зур мөрөн дээрээ үүрч явсан хурц царилан газар тавиа. "Миний дэргэд ирч завлын сув." "Угаа эвдрээгүй. Бензин дууссаа." гэж би хариулв. "Тамих байна уу?" гэж тэр хүн хэлэхэд нь би хайрцагтай тамхи дэлгэж барим. Нөгөө хүн нэг ширхгийг авч үзүрийн алгуур имэрч суугаад өврөөнд дарж үтснэ. Зөвхөн уруулаараа инээмсэглэж хошуунаас бусдын гуйх бололтой та шүдэн зөө өгнө гэж уруугаан имэрч гараан тосов. Шүдэн завч тамхиан асаагаад хэд дахин урт гихчин шунаг сорсноо. "Өглөөнөөс хойш татаагүй юмсан толгой манарч айгүй байна" гэд өргөн магнаага зүүн гарынхан араар арчив. "Мөн халуун өдрөө" гэж намайг хэлэхэд тэр хүн тамхиныхаа үнсийг ногоон дээр нясаж унгаах зур. "Халуун ч юу ахдаа" гэд өдгөн хар хөмсгөө зангидан тэнгэр өөд харахад түүний хоёр нүдний дунд гурван гүн атраа тогтв. Тамхиныхаа хайрцагийг буцааж өөртлөхөд гэрээс авч гарсан цаастай чихрээс үлдсэн хоёр чихэр гарт баригдсныг гаргаж "та чихрээд" гээд өгсөн. Тэр хүн нэгийг авч ажиглан харснаа цамцныхаа ингэрийн уутанд хийлээ. Би үлдсэн чихрээг задлаж амандаа хийгээд хүлхэх зур. "Ам бозор цангаж байна шүү. Юм олж уумар газар байна уу?" гэж асуусанд тэр хүн "Манай хэнийхэн толгойн цаан би очвол хүүтийн юм байхал байх та. Бас тэгээд зам засрын дэрзэн орой ирнэ. Үүнээс бензинж олдож уумахад" гэлээ. Ингээд би дугуйгаан төрж түүнийг дагаж явлаа. Замда хүнд дугуй төрн ядарч яваг юм нь хараад тэр хүн өрөөсөн гараараа эмээлээс нь барж төрөлцөн туслав. Хөлс цогцоо жолоогүй асгаран урсаж байхад тэр хүний магнайд хөлс тааварсан ч шинжгүй цэвэлцэл алхан явж билээ. Зам засрын дэрзэн ирсэнгүй. Тэгээд би тэнд унтах боллоо. Миний шин танилын нэрийг Дорж гэдэг ажээ.
Тэр бол замын эргүүл бөгөөд түүний гэр болсон жижиг тасалхаанд хоёр ор, нэг хуучин автар, хоёр өөр чамдаан өөрөө хийсэн бололтой гурван мухар сандлаас өөр хогшилгүй байлаа. Монголчууд хонцоо байгаа ямаараа дайлдаг заншилтай болохоор тэр өрөөд орж байгаа жижигхэн гонцгор борц хөшиглэн цагаан будаа хаялж хоол хийв. Хоолн дээрээ би хөдөө байдаг ахтаа өгөх гэж хотоос авч гарсан цагаан архан задлаа. Дорж байгаа нэлээд халж ам царин амьдралынхаа түүхийг ярьлаа. Бэ хал үзэж халуун чулуу долоосон хөө. Аавын хөө он дагчим, давдагчим гэдэг. Миний амьдралд он хал илүү байсан юм. Хорвоо дээр хүн шиг тесвэртэй амьтан байдгүй болохоор учирсан бүх зовлон тесэд өнгөрүүлсэн хүнтэй би. Амьдралын минь ноён нуруу олон дахин хугарсан боловч нөхдийнхэн тусламжаар залгаж боосоор одоо хүрсэн. Би өгнө Өвөр хангай аймгийн хүн. 1930 онд зэрэгт 21 настай шав хийсэн эр татагдж ирээд 2 жил болж ерөнхий сургуульд орж 1935 онд төгслөө. Тэгээд говьд дугаар дивизэд салааны даргаар ажиллах тушаал аваад нутагтаан явж 1 сар амрах боллоо. Шинэхэн дарга болсныг хэлэх үү, олон жил хараагүй хэлэх үү, мордоход хөдөлсөн тоос татраагүй байхад гэрийнхэн гадаа бууж байга. Хөгшин ихийг ан эргэх, цэрэгт явахын өмнө суун гэж ярилдсан дольжин гэдэг нутгийн бүсгүйтэй суух бодол тайл харьцсан хүн юмсан. Гэртэ нэг хоноод маргааш нь найзынхаа жороо морттой мөнгөн хэрэглэлтэй нанжингахаа ногоонгөлмтэй эмээлийн гуйж цоо шин дар хувц сүмсэж нагаан буу сумлаж зүүгээд дольжингийн дочлоо гэж хилээд дорж гой хөгжилтэй инээмсэглэв. Толгоогоо алгуурхан сэжилж сумтай нагаан зүүж хүний морь эмээлээр гоёж явдаг чинь залуугийн өвчин шүү дээ гэв. Хэсэг зуур дуугүй болсноо үргэлжлүүлэн замд дайрлсан нутгийнхан ба мөн сайхан дарга болжтай ёстой нэг хиймэртэй явна гээд шагшин магтах дээр нь өнгөрсөн сэтгэл минь бадарч нисэх шахаж байлаа. Дольжингийн гадаа буухад тэр нохоогоо хорж өгөв. Хажууд нь очоод минь дусчгүй шууд л би чамайг аваачих гэж ирсэн. Удахгүй хоёулаа явна да. Юмндаа бэлдэх хэрэгтэй гэж хэлсэнд дольчин надууд гайхан харснаа төв дуугар. Сайн явж ирв үү гэв. Ичиж зов хоёр сэтгэлд давхцаж хэлэх үгөө олж ядан түүндээ бантаж нүүр минь улаагаад зөвхөн сайн гэж хэлээд гэрт нь орлоо. За тэгээд л ормогц дольчингийн эцэг их хоёр сайхан эр болжтай цог жавхлан бадарсан толстой гараар баришгүй дарга болжээ гэдэл магтв. Дарагдж эхэлсэн сэтгэл минь дахин сагсааж бууган өвөр дээрээ тавин гэрийн баруун хойно завлэжсэн. Уудсан ч үгүй цай буцалж түүний дараа надад зориулан гаргасан тарган хоньны мах болж өвхөгнөөс арз гарган зочлоо. Эдж ууж байх зуур дольчингийн аав ерөнхий сургуульд үздэг хичээлээс эхлээд л нагаан буу хэд үсэрдэг хэдэн алд газар тусдгийг хүртэл асуу. За тэгээд Орс Ланжо мянга буудсны дараа чалчиж гудрах уу гэж өвгөн завилаастай хിവэрэ өндөлцөн надад ойртцсов. Уг алдаж үхэр алдаж байна чи нэг усны тэм авчираач гэж авгаан хэлэхэд өвгөн уцаарлангүй дуугаар байзалдаа чухал юм ярьж байна гэв. Авгаа шууд ирж өвгний морин дээрээс нь зөөлн татж чээ бушухан яваад ирэлтэ гэхэд өвгөн дуртай дургүй басж яриа хүнийг шаацгаа гэдэг үнэн шүү гэд хөгжилтэй инээснэ. За хүмүүс би удахгүй ирнэ тэгээд л тавтаа ярий да гэд гарлаа. Дольчингийн их аргал түүхээр гарч одов. Бодвол бид хоёрыг ярих гэсэн байхaltaа. Тэдний гарснаас хойш дольчин бид хоёрыг бие биеэ ширтэлцэн хэсэг дуугүй суула. Тэгээд би амьсгаагаа дотгшин сайн гихчин татаад. За, би цэргийн дарга болсон.
говьдоч чи салааны даргаар гэтэл мордоод явж байсан чинь чамаас нэг юм асуулгүй тун болохгүй санагдаад тэсэж ядахтан буцаж ирлээ гэсээр Дольчингийн аав орж ирээд дэргэд минь зогсож дарж минь үхэр буу хэд үсэрдгий хэлээд аль гэв. Ихэнх нь нэг үсэрдэг гэхдээ сүүлийн үед түргэн боддог тусгай үндэстэй их буу гарсан гэж би хариу өглөө. Төргөн боддог гэсэн чинь олон үсэрдэг гэсэн үг шүү дээ. Оо хайда мөндө. Тусгал нь өртөөгөр л ярина биз дээ гэж хэлтэл гаднаас орж ирсэн авгай. Үгүй ээ чи чи юу болоод буцаад ирвдээ гэсэн дөвгөн далаа гимчилтэйгэр хатснаа залтай нүдээр инээмсэглэж надууд ирмээд. Гонам буу хэд үсэрдгийм дээ гэж шивгэнэн асуув. Юу нэ чин гонам буувдээ шар тайлаг аваад ир гэж авгаа нь хэлэхэд өвгөн мөн халт эгсэлж байна гэж бүдүүн дуугаар паржигнуулан инээсээр гарав. Хөө минь цаатгий чин нас нь ахих тусам үг нь олон болоод л хэрэггүй юм хүртээлгүй зүйл хошуу дүрх нь их болж байгаа юм. Нөгөө зөнөгдөх гэдэг нь л ирж байгаа бололтой. За би ч аргалдаа явъя та гэд авгай гараад явчих. Би чамайг аваачхаар ирсэн хамт явна да гэж би хэсэг дуугүй байсны дараа хэлсэнд Дольчин над руу удаан гихч ажиглан ширтэж байснаа. Чамайг харах тусам танихгүй хүн шиг болоод байна. Хүний морь эмээлэр гоёод дайтах гэж байгаа юм шиг буу зэвсэг ахсаж ирдэг нь юу вэ дээ. Хүн дарав зантай байвал аятай байдаг гэж урдаас минь зэмлэж билээ. Надад өөр юм байдлыг зөвтгөх үг олдсонгүй. Арга барагдахтай шилэн майч нь тамхи гаргаж Дольчинг татгэсэнд тэр минь ботхон хар нүдэ тормолзуулан нэмсэглэж. Би ямар тамхи татах биш дээ. Чиний сэтгэлийг би ойлгож л байна. Саяхан сургууль төгсөж дарга болсон болохоор хөөрч байгаа. Хөөрч болно. Харин сагсааж ил болохгүй. Жаргах үед сэрэмж, зовх үед хатуу жил гэж хуучны үгэнд байдаг. Наадах тамхиа цааш нь хийгээч гэв. Сагсуу зан гаргасандаа бантаж гөлрөөд тамхиа дэлгсэн хэвээр нь барьснаа сайн мэдэж шал өхөн өвөртлөө. Дольжингийн занг мэдсээр байж хүний морь эмээлэр гоёж буу зэвсэг зүүж явснаа бодоход над шиг мангу амтэн хорвоод үгүй юм шиг санагдав. Дольжин сэтгэлийн минь бүрэн эзэлч түүнийг хайрлах сэтгэлийн зэрэгцээ хүндэтгэх сэтгэл ургаж Дольчингүй бол амьдрал минь навч цэцэггүй хувхай мод шиг шүүс өдөмжгүй болно гэж бодогдож байлаа. Хэдэн өдрийн дараа Дольчинтай сууж хором хийгээд бид хоёр явсаа. Бэйвэнтэн хязгааргүй хайртай. Бас тэгээд Дольчин минь дөрвөлчин бурам шиг эвлэг залтай хүн юмсаж. Хүмүүс сайн гэр бүлийн тухай ярихад бид хоёрын тухай заавал ярьдаг байж үлээ. Цэргийн дарга нар үргэлжил манайхаар цугларч бид олсноо олонтаа хамтран ууж идэж хөгжилтэй шүүгээнтэй амьдэрч байна. Бас Дольчин маань цэргийн дарга нарын хандарсан урагдсныг ойж ихшгэн байдагсан. Манай анги шинэ газар нүүдэлсэн болохоор нэг жил хам хүн барьсан гэрт өвөлжв. Хавар Дольчингийн минь би сүрхий муудсан боловч эмч докторийн хүчээр сайжрав. Бас тэгээд хүүтэй болж түүндээ Баатар гэж нэр өгөв. Ястал, цэвэр үшиг хүү байж билээд гэснээн Дорчгой санаа алдаж нүд нь ямарч хөдөлгөөнгүй болов. Сүмэлзэн асаж байгаа лааны дөлний дээгүр хэсэг зуур ширтв. Тэгээд босож орны дэргэдээ савтай тамих хуучин мод толгой авчираад нэрх гисэн боловч гар нь чичрээ чадсангүй тул над тийш гараан тосож нэг тамих өгөн үү гэв. Бид хоёр тамих татаж хэсэг зуур дуугүйсв. Сайхан явдлаар эхэлсэн Дорчгоон яриа гунигт явдалд орох болсон нь түүний байдлаас ойлгох. Тэгэхээр би тэгэд юу болсон бэ гэж асуух зүрх хөрссөнгүй. Гэтэл Дорчгоны нүдэнд нь нөгөө хатагдсан гунигдлыг нь төр боловч дарсан баярын оч
гялалцаад. Нэг өдөр манай салааны чулуун гэдэг цэрэг манаанд байж байгаад унтчихснаас уулж би сумнгийн даргаас 5 өдрийн саглах хүртв. Чулуун миний амьдралд баггүй болох тарьсан хүмтэй гээд доржгой шазуураан зуугаад хамраараан урт амьсгаа авлаа. Тэгээд алгаараа нүрээ хид эргүүлэн арчаад нүдээ хид завчлан бодол хийснэ. Хоёр хоног байтал сумнгийн дарга өөрөө ирж хаалга нээгээд намайг гарган бушуухан харж дольжингийн сэтгэлийг амраа гэв. Аль нэг цэрэг унтснаас хэлс шийтгэгдэж хоёр хоног сахилгад суув гэж бодоод урамгүй ууртай гэлдэрсэн гэртээ ирэхэд дольжин минь ухтаж ирв. Ууртай дарга ургашгүй цэрэгээс болж хэлс хоригдж байгаа дэрлээ гэж хэлэхэд дольжин минь хоёр гараараа баруун гарыг минь чанга атгаж байгаад өвгөн минь хүнийг буруутгахын оронд өөрийгөө шүүмжилж үз. Навч минь муу бол үндэстэйгээ холбоотой байдаг шиг цэргэн сахилга алдаж байхад даргатай нэрхийг буруу гэж болохгүй байхаа гэж хэлв. Нагийгэн сахилгад хоригдж ядраад ирэхэд ингэж хэлдэг хань байдгаа гэж би тэр үедээ гомдж байсансан. Гэвч хойн сонсвол дольжимн намайг гаргах гэж сумнгийн дарга хорооны дарга дивизийн дарга цөмт нь очиж гуйсан байж билээ. Хөөх юм. Хоёр хоног хоол өндгүй гэрийн гадаа хүний хөлийн чимээ гарах бүр намайг эргүү гэж гарч орж байж. Хоорхон хүн юмсан даа гэдэ доржгой над өөд харахад түүний нүдийг бүрхсэн гунигэлэл гасан надад дамжин би өөрийн ирэхгүй санаа алдав. Доржгой зүүн гараараа магнаагийн тулан дээш харж хэсэгсв. Түүний хоолонд зангираад амандаа хурлцсан шүлсэн залгиж чадахгүй ядаж байгаа нь надад мэдэгдэж байна. Арай хийж шүлсэн залгиад дээш харж урт гихч санаа алдсанаа. Дольчим намайг дагаж хоолтой хоолгүй явснаас өвчин олч. 1938 оны хавар хэвтээ 5 дугаар сарын 18-ны орой 9 цаг 21 минутанд нас барж. Би 2 настай өнчин хүүхэдтэй үлдсэн гээд доржгой надад харах гиснээ ихшин зуур харцаан буруулж доош харав. Гэвч түүний нүднээс нойлмс гарсангүй. Харин хатрын булчин татхан чичирж байна. Тасалгаанд нам гүн бөгөөд доржгоон тасалтан амсгалах нь тод сонсогдөв. Лааны сүмэлтж байгаа гэрэл урсан гархийн зоргоор хориглон дотгож татсан гашуун нойлмсаар дүүрсэн доржгоон зүрхний цохилтыг тоолох гэсэн шиг анивчиж байна. Доржгоо ер үсгийн хөдөлгөөнөөр аль эрт унтарсан тамхины ишээ авч хэд сорсноо. Эх хүн үрээ харж байхдаа гол нь тасардгүй гэж үнэн юм шүү. Дольчим нь 5 цагийн үед хүндрээд 7 цаг хүртэл тарчилж байгаад өвгөн хүүгээ айлд оруулчих гэхэд нь би хоймрон тоглож байсан баатарыг өргөж аваад гарах гэхэд аваад ирэж үнсээ гэж билээ. Хүүгийнхэн хоёр хатраас удаан гэх чинь үнсээ. За аваад гар та гэж хэлж билээ. Хүүхэн айлд оруулаад эргэж ирэхэд намайг дэрэгтэн суулгаж чи минь хүүгэн арав хүртэл хүнтэй битгий суугаарай гэхэд нулимс минь аяандан асгарч үгүй хизээч суухгүй гэсэн юмс. Толч минь намайг ширтэж байснаа. Миний өвгөн битгий ойл эргэн хатуужилтай байх хэрэгтэй. Нэгэнт зайшгүй ирсэн зовлонг өгт зовх цагт хатууж гэж манад очиж байхад ч н хэлсэн шүү дээ. Харин чи миний гарыг чанга гатг гэлээ. Дольжин тайван байхыг хичээж байв. Гэвч түүний нүдэнд хүү бит хоёрын амьдралын цаашдын замыг тааж харах гэсэн сэтгэлийн гүн зовлон тодорхой байв. Алхам бүртээ хүүгээ гээд дольжингийн хоолой зангирн дуун тасалдж хэсэг болсноо өргөжлүүлэн анхаарч хайрлаж яваарай гэв. Би хариу дуугарч чадсангүй. Юм л хэлэх гэхлээр нүдний нойлмс гарах гээд байсан тул зөвхөн толгоог нь дохив. Ингээд нөхтөж ирлээ. Эмчж ирж амтараа хийлээ. Дольчим нь тойрч байсан хүмүүсийг харж энэ хоёрыг минь харж яваарай гэд дахин үг хэлэх гэснээ чадсангүй.
Ам нь ангалцсан урт гээд дөржгой өөрийн ирэхгүй гарч ирсэн өлимсныхаа туслахыг газар унахгүй гэсэн шиг шимэн залга. Нойтон замын гарийнхан алгаар арчив. Дөржгой буруулан чичирч байснаа аягтай архан авч заах уу. Чиний аз жаргалын төлөө гээд нэг мөсөн хөнтөрч ирхв. Танд зовлонгон ярьж таныг амархад чинь саад болж байна уу та гэж дөржгой хэлэхэд үгүй үгүй дөржгой гэж би хариулв. Амьдралд нэг тохиолдсон сайхан юмаа алдчихсан хүн түүнийг ярихад хэцүү боловч ярьсны дараа онгойч хөнгөрөх шиг болдгийм гээд дөржгой надууд харахад уруулд нь хүчилсэн нэмсэглэл нүдэнд нь гүн гашуудл тодорч байна. Дөржгой алгуурхан босож хойд хананд дөлгөөтэй байсан жижигхэн хүрэн гутай зураг авч ирээд байрандаа сууж миний жаргалын тэмдэг энэ байна гээд надад өгөх гэснээ болж өмнөө барин ширдэв. Би босож ард нь очиод мөрөн дээгүүр нь харлаа. Нилээд хучирсан гэрэл зураг дээр өндөр нарийнхан ширээн дээр хиймэл цэцэг тавьж зогссон эрэгтэй эмэгтэй хүний дүр байв. Толж минь энэ шүү дээ гэж дөржгой тэр зураг дээр байгаа эмэгтэйг хошуугаад сурвал үн заа. Дөржин харахад хөөрхөн хүүхэн биш ч гэлээ. Харах тутам ямар нэг ер бишийн тайван байдал нүдэнд нь гэрэлтэж нүүрний ширхэг бүрээс нь баяр жаргалын туяа цацарч нүдийг нь гүлийн элчээр жигнэж тэр элчин зүрх сэтгэлд нь дамжиж байна. Хүүхдийн барьж ядсан нэгэн нэмсэглэл уруулт нь тодорч байгаа энэ зургийг харахад жаргалынхаа ихэн залуу цагт зуурдаар насварсан түүний харамсах сэтгэл өөрийн ирэхгүй төрж санаа алдав. Харин дөржгийн хувьд бол тэр үеийн цог жавхлан бүрдсэн ёстой толстой гараар барьшгүй дөржоос одоогийн дөржид үлдсэн юм маш ховор байлаа. Бид хоёр зург руу ширтэн хэсэг дуугүй байснаа дараа нь дөржгой хоёр удаа зөөлхөн тамшааж санаа алдсанаа үргэлжлүүлнэ. За тэгээд яах вэ? Өгснийхээ хойноос өгтгөө гэхчээ хүү бит хоёр үлдэж амьдралын төлөө зүтгэлээ. Эх нь олонд нэртэй хайр булааж сэтгэл татсан хүн байсан болохоор өнчин хүүхдийн цэрэг дарга гэр бүлийнхэн хүмүүс бүгдээрэн асарч төрсөн үр гарсан хүүхдээс өөрцгүй харж хандж байла. Миний хүүч хүний хайр булаасан хөөрхөн амтан байжтай. Би ажилласан ирмэгц хүүтэйгэн тоглож амт та бүхнээ амандан хийлгөө өгч аль сайхан бүхнээ түнд зориулсан жил боллоо. Гэтэл 1939 оны хавар болж Японы цэрэг манай хил дээр өдөр шөнөгүй гүтгэлэг хатгалах гаргаж байна. Нэг өдөр тушаал авч манай анги дайнд бэлтгэх болоод гэр бүлийн хүүхэд хөөгшд эмэгтэйчүүдийг ард явуулах болов. Би ч баатрийнхаа бас явуулав. Аава би явахгүй чамтай цуг байна гэтэл хүзүүнээс зуурчаад байхад нь би тавьж чадахгүй байж чадахгүй байхад эмэгтэйчүүд хүчээр салгаж аваад явсан юмсан. Хөөрхий хүүгээ үнсэж чадаагүйтэй одоо хүртэл гомддаг юм. Бэ түүнтэйг дахин уулзахгүй эцсийн удаагаан харж байгаагаа яаж мэдхэвдээ гээд дөржгой баруун гараараа магнайгаан тулан нүдэн халахлж доош харан түр сууснаа босгоод бүх биеийн чичирч байв. Надтай өдөр уулзсанаас хойш тайлаагүй байсан хоолойнхон товчийг тайлж ширээн дээр байсан миний тамхинаас нэг ширхгийг авч тамхиар нь зуух гэхэд нь би хэлж өгсөнд юу ч дууралгүй эргүүлэн зууж асаасан билээ. Чигэлсэн юмгүй ширтэн гүлрөөд зогсож байгаа дөржгой нүдэнд хэмжээшгүй гаслан гонгилэл тодроод хаяа хамраамаар нь тамхины утаа бөөм бөөнөөр тасалдан гарч байна. Халах голд манай анги ава байлцсан. Японы салаа зэрэг манай анхны хилийн жижиг ангийг халах гол руу шахаж байла. Манай салаа тэр жижиг ангид туслахаар гол гаталж шууд байлдаанд орлоо.
дайсны хүч давуу байсан учир би нэмэлт хүч ирүүлэхийг утсаар гойхот сумнгийн дарга. Нэмэлт хүч өглөө болтол өгч чадахгүй. Дайсныг байгаа хүчээр нь тогтоож бай. Цөмрүүлбэл хатуу шийтгэн гэж. Мөндөр шиг бууж байгаа сумны дунд хэзээ юу болохоо мэдэхгүй санаа шийдээд эх орноо хамгаалж байгаа бидний шийтгэн гэж сүрдүүлээд яах билээд. Цэргийн цааз хатуу гэвч тийм хатуу үед шийтгэн гэхийн оронд сэтгэл зэрэг дэмтсэн үг хэлсэн бол дээр байсан. Шийтгэн гэсэн үгийг сонсоод зэв өч хөрөх шиг гомдох шиг болж өглөө нар гарахад эсвэл Японы цэрэг голоос ууж байна эсвэл бид хилийн шугамн дээр очоод байхгүй гэд утсаан тасалж дайсны хідэн удаагийн дайралтыг буцааж үүр шин хагацхын үед ганц үлдсэн хөнгөн полимодныхан гал догор давших тушаал өгөө. Ингээд бид босож давшив. Гэтэл дайсны баруун гарт талд байсан хүнд полимод ажиллаж бидний давшилт зогсов. Ашгүй өндөр ургасан дэрсэн дорж амьдсан манаа нэг цэрэг газрын өө дагаж ойртон хоёр гар бөмбөгөр дайсны полимотыг устгаж ургаж дахин давшив. Ингээд нар гарахын үед гардан байлдаанд орж салаанаас үлдсэн хүнд хөнгөн шарахтай 12 хүн улсын хилийн шугамн дээр очоод сумнд шивгдсэн тэр газрыг үнсэж байсан юмсан. Шархтсан 11 нөхөдтэйгөө нойтон газар үнсээд хэвтэж байхдаа бид монголчууд цөөмөртлөө энэ өргөн дэлгэр нутаг дээр тусгаар улс байгуулаад түүнийг ямар ч дайснаас хамгаалж чадна гэдгийг учрыг ойлгосон. Агуудын хэрд Япон шинэ хүч хуралдуулж эхлээд бөмбөг шидэгчээр буудаж бидний дөрвөн хүнийг алж хөнгөн полимотын минь устгаад давшиж эхлэв. За нөхөд минь цусаран тэвдээсэн энэ газар дээрэн амиа өгцгөө. Нэгэнт ийм болсон хойно нэгийг албал солио, хоёрыг албал хонжоо гэж хэлээд уудаж эхлэв. Нөхөд минь эндээ зайлцгаая, амьд гарах найдваргүй боллоо гэж нэг хүн чанга хашрахт нь харвал чолоон бай. Нөгөө манаанд гараад унтж орхидог чулуун шүү дээ гэд доржгой сүмэлсэн асаж байгаа лааны гэрэл рүү харахад нүдэнд нь олон жил үүслэгдсэн хур хорсол тодорч шанааны булчин эрчлэн зангирч байна. Тушаал зөрчсөн үнийг эх орноос урвсан гэж зогсоогоор нь буудан шүү гэж би хашгирав. Зайшгүй үхлийн хард салам хүзүүнд маань орсон тэр цагт зөвлөлтийн айрын тусалж аварсан юм да. Гээд дорж угаа үгээ таслав. Би тэлж чадсангүй. Тэгэд юу болсон гэж асуу. Яах вэ? Бид ард гарч эмнүүлэн байлдаанд орсон. Би шинэ салаа хүлээж аваад баян цагааны довтлогонд овоо байлдсан. Халх голын дайн дуусны дараа юуны өмнө баян түмэн орж хүүтэйгэн уулзахаар явлаа. Манай ангийн ар гэрийнхэн сургуулийн байранд бөөнөрөн байсан тул тэнд шууд очив. Хасааны хаалгаар орвол тэнд хэдэн эмэгтэй харагдахад нь шогших шахам явсаар ойртвол тэд намайг хармагц майхан гэртэ өргөсөн дарга шиг гүйлдэн орцгоо. Хүүхнүүдийн маягтай гэдг нь гэж бодсоор захын гэрт орвол манайхны дарга нарын гэр бүл дөрвөн эмэгтэй байсны дотор хүүгээ онцлон захиж өгсөн долгор гэдэг эмэгтэйч бас бай. Тэдний мэндийг мэдвэл хариу дуугарсангүй. Харин заримын нүднээс нь өлмс гарч бай. Гэнэт муу юм сэтгэлд орж ирээд хүү минь баатар минь хаан байна гэж тэднээс асуув. Хоёр хүүхэн босож намайг суугдаг нүднээсээ нойлмс дуслуул. Дорч минь сэтгэлэн байр хүүчин бөмбөгөнд гэж хэлээд цааш юу гэж ярьсныг сонссонгүй. Гэр эргэлдэж харанхуй л дээрээс түмжингийн хар чул унах шиг болоход би гэрийн багнаас барьж нүдэн анив. Олон эмэгтэй сэтгэлийн минь засах гэж хэлж байгаа үг чихэнд минь хэдгний дуу шиг дөнгөнөж байв. Хэсэг байцсны дараа ухаан орч тэгээд миний хүү яасан бэ гэж хашиг.
бид баатрыг хотын зүүн талд оршуулсан гэж нэг эмэгтэй хэлв. Долчонгоос минь үлдсэн ганц үрээсээ салж ий гэж бодоход өрхийн татж хаяагийн шуулсан гэр баян баян харанхуйлан бүрхэж байна. Нүднээс минь нулимс булгийн ус мэт асгарч байхад долгор дэргэд минь ирээд нүүрлөө үндсэн үсийн минь илж цасаад дарч минь сэтгэл айн байр. Хатууд айн болж чамайг хүүгээс чинь намайг нөхрөөс минь олон их эцгийг үрээсэн салгасан шүү дээ гэж хэлээд альчуур гаргаж нулимсийн минь арчсан явсан гэж хэлээдэд орж гой. Хоёр гараараа магнаагаан тулж дээш харав. Ингиш хэсэг байснаа надуу тарахт нь нүдэн гэлтгэн гөлөрч, уруул нь хийлж ятан татгнаж, нулимс туслаагүй боловч зүрх нь гаслан үйлж байгаа нь тодорхой мэдэгдэж билээ. Ямар ч чимээгүй нилээд хэд минут байв. Дорж гой яриагаан өргөжлүүлэх гэж оролдсон боловч холын зангираад дуун гарч чадсангүй. Гэвч хэсэг болсны дараа шал өөр хөхтэй намуу дуугаар хожим сонсвол Японы онгоц гөмбөгтөд хүмүүс нэг эмэгтэй хамт окофонд орсон боловч яг дээрээс нь бөмбөг буусан гинвэл бодох толсмод миний баатар амьд байгаа юм шиг санагдаад баян зүмэнгийн гудамжаар явхдаа харагдсан хүүхэд бүхнийг ажиглан явж билээ. Амьдрал гэдэг хэцүү юм шүү хөө. Ганц л надад учирсан хатуу зовсон бусдад үү тохиолд осоо гэж би хүсдэг юм да гэд доржгүй лааны урссан тосыг ямар ч зориггүй хунсаараа оролдож байв. Бид хоёр нэгээд удаан дуугүйсэн. Би юу хийхээ мэдэхгүй зөвхөн энэ хүний сэтгэлийн зовлон яавал хуваалцах болох болоо гэж бодож байлаа. Тэгээд арга барахтахтаа хоёр ангиндаа архиж дорчгой уугаач гэсэнд тэр алгуурхан толгой сэгсрэв. Нар салхинд ганцсан түүний хүрэн царай барцааж өдгөн хар хөмсг нь өчлөн зангирч нүдэнд нь байн байн нулимс тундран ирвч тэндээ шингэн алх болж байв. Зовлон үдсэн хүний нулимс биендээ шингэж сурсан байдаг гэдэг үг мөн ээжээ. За тэгээд яах втэ гомбы гоцон толгаа болж үлдээд хотод ирлээ. Эхнэр хүүхдтэйгээ жаргалтай явж байгаа хүний харах хүрт над энэ бүхэн байлсан шүү дээ гэж бодогдоод сэтгэл харлаж явдаг болов. Сайн байлцсан гэж шаг налч хүртлээ. Цол туш алч дэвшлээ. Хотын нэг хорооны дарга болж нэг ханхаа байранд оров. Өдөрт нь ажиллаа хийж шөнөд нь Дольчин Баатар хоёрыгөө бодон гашуудж байдаг байв. Гэтэл нэг өдөр нөгөө чулуун ирж түүнтэй хамт айл хэсэх болов гээд дорчгой үгээ тасалж хэсэг болсон омголцсон уруулан хилээрийн чиглээд тэр өдрөл түүнтэй явдггүй байсан юм гээд гөлрөн бодол болцсон. Би түүнээс нүдээ салхасангүй. Дорчгой нүд нь том баг болж солиболцсон хүмсгэн байн байн зангирн тавирч байна. Тэгээд далайн хөдөлгөж суудлаан засснаа намхан боловч тод дуугаар чулуун хотын нэгэн ангид салааны даргаар ажиллаж бай. Замдаа чулуун Дулмай гэдэг хүүхэнтэй танилцсан. Юуны өмнө тэднийд хамт очий. Би суух гэж бодож байгаа боловч хэлж чадахгүй байна. Чи хэлж өгч мөө өвгнө эхнэртэй болгож өгөөчтэй гэв. Дулмай бол нэг байгууллагад машины бичээчээр ажилладаг хүн байв. Бид Дулмайгийнд орой болтол сууж бүх зүгнэслээд бусад айлаар нь хэлсэнгүй. Шөн бид хоёрыг Дулмай гаргаж өгөөд та нар манайхаар ирж байгаарай гэлээ. Түүнээс хойш бид хоёр Дулмайгээд хэд дахин очиж түүнтэй сайн танилцлаа. Амралтын нэг өдөр чулуун бид хоёр Дулмайгийнд очиж тоглож байгаад театрт очиж жүжиг үзэх болов. Чулуун билет авахаар явхдаа за өвгөн минь чи өнөөдөр энэ хүүхэнтэй сайн ярин шүү гэж надад хэлв. Дулмайтай хоёулаа үлдэж яриагаан эхлэх болоход ярих юмаа мэдэж байсан авч юугаар ихэж яаж дуусахаа мэдэхгүй хэсэг дуугүй суусна халт дайраад үзье гэж шийдэв. Би чулуунтай хамт олон жил ажилласан. Чулуун хүн сайтай, эвл өхөн шүү. Чамд сэтгэлтэй болоод байгааг ин чи лав гадарлаж байгаа бах.
Та хоёр суух юм бол аятайхан сайхан гэр бол болно гэж дулмаад үгээ эвлүүлэн ядаж хэлв. Дулмаа бодлог хийлэн хэсэг дуугүй суулснаа дээлнийхээ ханц зүг оролдож байгаад чулуунд сайн л хүн байх гэвч амьдралаа холбохын сайн байхын хамт сэтгэлд минь тохирсон сайхан байх хэрэгтэй. Тэгхгүй бол дүүрэн жаргалтай гэр бүл болж чадахгүй шүү дээ гэв. Тэрч тийм л байх. Миний чулуун альч талаараа сайхан гэр чамд их л итгэж байдаг хүн юм шүү гэж намайг хэлэхэд дулма ёжтой энэ эмсэглэж. Дургүй ламыг дарж байж сахил өгнө гэхчээр сэтгэлгүй бол хэцүү шүү дээ. Харин гээд үгэн тасалж доош харсна. Хүн хүний бодож байгааг мэддэг бол сайхнаа гэд над руу харахт нь нөгөө саяхны ёжтой энэ эмсэглэл нь аль эрт үгүй болоод архан барагдсан гомдол нүдэнд нь тодорч бай. Нөхөртөө эхнэр олж өгсөн биш. Өөрөө хэрэгт орох болсныг дулмагийн над руу ширтэж байгаа нүднээс ойлгов. Би хариу дуугарсангүй гараад гудамжаар явж байтал плед аваад ирж явсан чулуунтай дайрлдаж бүх явдлыг элсэн талангүй хэлсэнд нэг их харамсаж гомдох шинжгүй. Монгол хүүхэн мунтсан биш гэхэд тэгж болохгүй. Монгол хүүхэн мунтахгүй нь үнэн боловч сэтгэлд тохирсон үнэн ч хань олно гэдэг амаргүй хэрэг. Чи өөрөө очиж дулмаатай сайн яр гэлээ. Тэр зэргийн яатуу гуйж авдаг хэр бишээ гэж чулуу их л бардам хэлсэнд. Өвгөө минь чи сэтгэлтэй юм бол тэгж болохгүй. Сайн ярих хэрэгтэй. Дулма муу хүн биш шүү гэхэд минь чулуу сүрхий уцаарлан гуйгаар дулмаг чи тэгж хүсээд байгаа юм бол өөрөө очиж яриад л өөрөө суухгүй юу гэж хэгч өхлөв. Сайхан сэтгэлийн минь дормжилж ийм үг хэлэгтэн чулуунд хэмжээсгүй гомдож нүүрлүүн нулимж орхимоор бодгдсон боловч гэр рүүгэн явлаа. Түүнээс хойш 7 хоногийн дараа ажил дээрээ байж байсан чинь нэг хүүхэн уулзъя гэсэнд гарч очивол нөгөө дулмаа байлаа. Би чамайг үзөгдөхгүй болохоор юу болчихсан болоо гэд ирлээ гэж хэлээд нүүр нь улс гэж царайгаан буруулав. Баярлаа. Ажиллахтаа болоод л очиж чадсангүй. Тэгээд бас ойрдоо чулуунтай дайрлцсангүй гэж би хэлв. Чулуунч манайхаар хоёр атсан л доо. Их л юм ярьж байна лээ. За тэрч яах вэ? Манад ирэх сайн өдөр очиорой. Заавал шүү гэд эргэж явлаа. Сайн өдөр эрт болсоч чулууныд очиод дулмаатай уулзсан түүнтэй ярьснаа хэлээд хамт очий гэсэнд тэр намайг хот руу өнгийж байгаа чон шиг муухай харсна. Би чамд саад болохгүй. Чи очиж түүнтэйгээ суу гэлээ. Миний үерхэж явсан нөхөр сүү шиг цагаан сэтгэлийн минь хөө шиг хараар бутсанд гомдох уурлах хоёр зэрэгцэн түүнд хідэн ширүүн мөг хэлээд эргэж гэрлүүгэн явж байтал өртөө хүн зээл дээр өштөө хүн даваан дээр бэхчээр дулмаатай яг дайрлдаж тэдний эрт очив. Хэдэн өдрийн өмнө чулуун дулмаагийнд хоёр удаа очиж сууя гэж гуйсан. Дулмаа түүнтэй суух сэтгэлгүй гэж хэлснийг сонсв. Бас дулмаагийн яриа бүхнээс түүний надад сэтгэлтэйг нь мэдсэн боловч юу ч хэлсэнгүй буцав. Гэтэл чулуун өөрийнхөө сууж байсан хүүхнийг булаалаа гэж танил нөхдөд ярьсныг сонсоод уур хүрч түүнтэй уулзсан хэрэлдэж тангараг тасрав. Нөхд минь ч намайг ямар ч буруугүй мэдэж чулууныг зэмлэв. Гэвч түүний хөтгөх нь хэр хэмжээнээс хэтрээд бид хоёр намын товчогоор хэрэгэн шүүлгэж чулуун буруутан болж сануулга авлаа. Тэр өдрөөс эхлэн сэтгэлд минь дулмаа дотн болж 3 сарын дараа бид хоёр суу. Ингээд айл болж хагас жил гарв боллоо. Нэг шинүүдийг минь хүчтэй балбаснаас точин сэрж босоод тайлж өгөв. Энгийн хувцтай 3 хүн орж ирээд дорж гэдгүү гэхэд нь би тийм ээ дорж гэдэг гэлээ. Хошуухан цэвэр дулаан хутсан өмс гэж хэн нэгэн тушаангүй хэлэгтэн миний игдүү хөрөг шиг болж яах нь та нар юу болсуу гэж хэдэрлэнгүй дуугаар асуу. Үүнийг үзээд ойлго гэж жижигхэн улаан хууц өгснэг нь авч үзвэл намайг дайчлан баримтлахыг зөвшөөрсөн прокурорын бичиг бай. Зэвүүч хөрөг шиг айх шиг болж хийсэн хэрэг байхгүй юу болоод намайг барих уусан юм гэсэн чи нэг нь бүр зандрангүй дуугаар очоод мэднэ гэж хэлв. Би улсын эсрэг ямар ч хэрэг хийгээгүй болохоор андуурсан дамжиггүй.
Ингэхлээр тэдэнтэй маргаж байхын оронд төргөн очиж зохих хүмүүстэй ярилцсан учраа олыг иш шийдэд ховц сумсаж надад хийсэн хэрэг байхгүй. Би очиж учраа олоод төргөн ирээ гэж дулмаадаа хэлсэн чинь тэр үйлж. Эн чи юу болж байгаа юм бэ? Чи баригдах хэрэг хийсэн гэж үг гэдэл сүйд болоход би учирлан ярий гэдэл нөгөө гурвын нэг нь төргөн яв гэж шаардв. Ингээд явхад тэд намайг оргочхон гэсэн юм шиг тал бүрээс ангайлтан байгааг хараад хоёрхан жилийн өмнө дайсны сумны өдөө сөрж явсан хүн одоо энэ гурвын дулдраа харахгүй тахтай өөрийн талын нэг сэтгэл нэг зоригтой хүмүүс ямар ч хэрэггүй байдлаа ялтан болж туугтаад явж байх ч гэжтэй гэж бодоход сэтгэлд айгүй муухай байсан боловч очиод үннэн олоод төргөн харин гэж сэтгэлэн засаж явж байлаа. Байшин дортол урд таних дэд хурандаа зогсож байхад нь баярлаж дэд хурандаа амрыг гэрээ гэж гараа сунгун очтол тэр хариу дуугарсангүй зайлв. Дэд хурандаа хэрэгтэн дорчиг баривчсан гэсний мэдгэдэй гэж нөгөө гурвын нэг нь хэлв. За мэдлээ гүйтдэг гэж дэд хурандаагийн хэлэхэд нөгөө гурв ирж цусаа урсан байж хүрцсэн тэмдгүүдийг нь тас татан авахад би эсэргүүцсэн боловч тус болсонгүй. Тэгээд хинтээж уулзуулсангүй шоронд хийхтэн гэмгүй хүний хорих хэрэг таанарт байхгүй. Та нар мэддэггүй юм бол мэддэг хүнтэй нь уулзуулаад аль би үнэн зөв олъё гэсэнд нөгөө гурвын нэг нь ширүүн дуугаар чи битгий хашгараад бай. Чиний дураар болдгүй юм гэж хэлээд хаалга хааж дан хийдл цаочлоод явчих. Тэр цаочны муухай дуугарсан гэдэг нь санах бүр ясанд янгнаж сэтгэл өвгүй болдог. Чиг даасан харанхуй таслагаан ганцаараа сууж байхад хань энэ мөрөгөд үхмээр бодогдож байлаа. Гэвч энэ явдлын цаана өөрийн засаг өөрийн минь нам байгаа юм хойд үнэн зөв юм олно гэж итгэн тэр итгэлээ түшиж цоож тайлагдахыг хүлээнсв. Жижигхэн гэгээвчээр нар тусч өглөө болов. Бодохгүй хаалганы жижиг нөх нээгдэхэд нь ухсхийн босож очивл цагаан төмөр савтай хоол паалантай хүрэн аягтай цай байв. Би хоолцыг түлхэж унгаад хаалганы нөхөр хоол өгсөн хүний хойноос хөөй нөхрөө намаа гаргаад ээл гэж хашгирав. Ямар омгтой ирвэ гайгүй номхорноо чи гэж тажигнт инээгээд цааш явчих. Арга мухурдан гэдрэг буцалцсуу. Юу болж байна та? Энэ чихтэй хар нөхөнд орох гэж амиан цүлж цусаа сгруулан байлцсан гэж үү гэж бодоход гомдон гайх холилдсон байв. Эсвэл чи хэрэг хийсэн хүн үү? Гэж бүх амьдралаан бодоход энд орхон битгий хэл багийн захиргаанд дуудах хэрэг хийгээгүй байв. Өдөнгөрхийн үед нөгөө цоож тайлагдаж нэг хүн орж ирээд эх орносон урвагч бол гэж замдрав. Урвагч гэдэг нэрийг сонсготой зэрэг бүх бие зарс хийж дотор манран бүгд өтг чамайг хотод хүүхэн эргүүлж явахад хил дээр цусан асгаж явсан хүн гэж хашгираад өсрөн мочиж барьж авсан чинь хоёр гурван хүн орж ирээд гарыг минь шажигнуулан мош гэж байгаад намайг салах. Доромжилсан ямар ч нэр хүлээж болно. Харин эх орносон урвагч гэдэг нэрийг би хэрхэвч хүлээхгүй. Бүх бие минь чичрэн би урвагч биш харин чи урвагч байх гэж хашгиран байв. Тэр орой намайг байцаалтанд аваачв. Ярэ нас үзвэл нөгөө давшилтыг санаатаагаар хийж салаад зэрэг сүтгсэн хэрэгт татагдсан бололтой. Байцаагч намайг манаа ингэд учирч байсан гарц хохирлыг Японы даалгавраар санаатай хийсэн болгох гэж. Би энэ бүхнийг чин сэтгэлээс эх орон ард түмнийхээ төлөө хийсэн гэдгээ батлах гэсээр хэдэн сар болов. Байцаагч надад байхгүй эсэргүүг надаас олох гэж би урвагч биш гэдгээ үнэмшүүлэх гэж заримдаа маргаж заримдаа хэрэлдэж бие хардан байв. Нэг зориглох та нэг зүйлийн төлөө зүтгэж байгаа хүмүүс ингэж ойлголцож чадахгүй дайсагнаж байх шиг муухай юм ховор байхаа гээд дорж байгаа толгоогоо алгуурхан өргөхт нь гашуудлаг омдлын арга барагдсан сэтгэл нүүрэнд нь тодорч байна. Битүү тасалгаанд ганцаараа хэвдэж байх та амьдралын минь нарийн явдлыг хэн тодорхой мэдэх вүлээ гэдгийг бодож эхлэв. Тэгээд энэ бүхнийг нөгөө чулуун цуглуулж өгсөн бололтой гэд байцаагчаас хэд дахин асуусан боловч улсын нууц гэд хэлж өгсөнгүй.
Өдөр ирэх тусам намайг хэл хэрэгт хийсэн хүн бол чулуун гэдэг бодол сэтгэлд минь тодорхой болж байв. Төр түмэн өдтэй тул жил гаруй байцаагдж байхад ямар ч хэрэггүй цагаагдж нэг өрөө намайг гаргалаа. Таны хэрэг цагаадж та чөлөөтэй боллоо гэж хэлснийг сонсоод бүх юм болж өнгөрснийг эгшин зур нэг мөсн мартаж саяхан хэрэлдэж хардлцаж байсан байцагчийн үнсээ гарлаа. Тэнгэрд од гялалзаад ариухан салхи сэвэлцэн үлээж баяр сэнгэлээр дүүрсэн хүмүүс сүлжилтэн ямар нэг сайхан өнөр хамарлууд сөргөж зүрх жаргалын айлгуугаар дүүрэн байв. Би тийм сайхан шүнийг амьдралдаа анх удаа үзсэн билээ. Зөрж байгаа танихгүй хүмүүст та сайн байна уу? Би ямар ч хэрэггүй болоод явж байна. Төр түмэн нүдтэй гэдэг энтэй гэж хэлмээр санагдаж байв. Аманда дуу аялан алхасаар гэртээ ирлээ. Үд аяархан тогшвол дулмаа тайлж өг. За сайн байна уу? Гээд дулмааг тэврэн авах гэтэл тэр гитрэгийн ухрав. Над руу чиглэсэн хоёр нүдийн харахад үхээд босож ирсэн хүнийг тийм нүдээр л хардаг байх гэж бодогдов. Дулмаа минь би ямар ч хэрэггүй үнэн мөнөө олоод гарч ирлээ гээд дахин ойртов. Дулмаа гинэд ихэр татан ойлоход цаад талсгаанаас чулуун гарч ирлээ. Дулмаа доош харан шивгэнсэн нам бөгөөд тасалдсан дуугаар өршөгөр би чамаа хүлээж чадаагүй гэв. Бүх баяр баясгалан алга болж би сулран хажуугийн сандал дээр халдсууч шалан дээр оноо. Чулуун бид хоёр суусан гэж бардам таймнаар хэлээд над руу харахад нь түүний нүд яг л цадсан гахаа нүд шиг гөлрөн жартайж байлаа гэд доржгоо над руу харахад түүний нүд багтж ядсан хорслын галаар туяаран эргэлдэж өтгөн хар хүмсэг нь хуйлран зангирч байв. Дорчгоо хэсэг зуур амьсгаан хурааж байснаа гинт гаргаж би ухсхийн боцож хүний өнөр нөхрийн чанаргүй новш гэж дуусан шүднийхээ завсраа эсгэрэн хэлэхэд чулуун хоолоодон худал инээж дэми битгий яриа найз минь үгүй ингээд чи чинь ягаад гараад ирэв гэж асуу. Чи миний найз биш төр түмэн нүдтэй болохоор гараад ирлээ гэд ойртон очиж цамцныхын захыг мушхин батж чийгтэй хүүтэн тасалгаанд хөвдөж байхдаа хураасан бүх гомдол уура баруун гартаа зангидж байгаа цогсон чинь чулуун том гарт цоглон унав гэж хөдөлгөөнөө дүрссэн үзүүлж доржгоо яриад чулуун том гарт цоглон унав гэд над руу харахад нь нүдэнд нь эгшин зуурын баярын нэмцэглэл тодроод алах болов. Дээрээс нь дэвсээ толгойн шалтай нийлүүлчихийгээд хөдлөх гэтэл хан түшээ зогсож байсан дулмаа нүдэнд тусав. Дулмаа хорь гэлсэнгүй. За би үнэн зөвөө олоод ирсэн хонь муухай нохо эндээс зайл гэж би хашгирав. Энэ үед дулмаагийн ихэр татан ойлгох дуу надад сонсогдож ажиглавал түүний гэдс сүрхий том болсныг сая олж харлаа. Намайг их гидтэй болсныг нь харсныг ажиж мэдээд дулмаа хоёр гараа гидсэн дээрээ зөрүүлж тавиад төрөөгүй хүүхдээ сэтгэлдээ тэврэн инхрийлж байгаа юм шиг санагдав. Тасгааны дотор нам гүн болж би тэр хэдэн минутын дотор бүх амьдралдаа бодоогүй их юм бодож билээ. Юу болсныг минь мдээгүй байж хүлээж чадалгүй хүнтэй тахтай бүр чулуунтай суусан дулмаад гомдох сэтгэл төрв. Тэгээд би алгуур эргэж сохт дүүхэн шиг найхан явсаар гарахад хойноос минь доржо гэж дулмаагийн дуудхан тод сонсогдсон боловч эргэж харсангүй үүдээр гараад хэд алхтал доржо гэж чулуун чичирсэн хоолоогоор дуудхад нь би өөрийн мэдлэгүй гинт иргэн харвал дэлгсэн хаалганы гэрэлд нэмгэн дээлтэй чулуун зогсож байгаа нь цалсан дээр байгаа хар хэрэг шиг тод харагдахад миний уур дахин зангирч муу хогийг гээд алхтал чулуун ухсхийн буцаж ороод хаалгаа пат хитэл хав. Би дараа яг зогсож хэдэн секунд болоод эргэж харанхуй гудамжаар бүдчин хайчхаа мэдхгүй хөлөө гიშгсэн зүг рүү явхад сэтгэлд минь дулмаагийн тухай батл эзэлж байв. Анхандаа намайг хүлээлгүй очиж очиж чулуунтай суулсныг нь бодоход түүнийг хэрхэвч өршөөж боломгүй мэт бодогдож байлаа. Гэтэл дулмаа
чулуун хин гэдгийг нь мэдэхгүй. Бас тэгээд ямар ч хэрэг хийгээгүй маргааш нөгөөдөр ирнэ гэд явсан хүн жилээр ирэхгүй алга болсон болохоор хэрэг хийсэн хүн гэж бодох нь дулмагийн зүг гэж бодогдоод дулмаг зэмлэг сэтгэл дарагдаж эхэллээ. Би дулмад сэтгэлтэй байсныг нуух хэрэг алдах. Тийм ч учраас түүнийг зөвдөх нь буруутахаас амар мөгөөд сэтгэл дотн байсан билээ. Хоёр хоногийн дараа хуучин ажлаа хүлээж авав. Бас цол нэмж ахмад болов. Над сар 15 хоногийн амралт өгсөн. Тэгээд би хөгсөн ихээ бас должингийнхон эцэг эхийг эргэхээр явав. Нутгийн зарим хүмүүс намайг баригдсныг сонсоод сүрэн чавнцын нөгөө гайхал хувьсгалын эсрэг Японы тагнуул болоод баригдсан гин олиггүй амтан байж дээ. Түүнд юу дутагдсан гэж энвэ? Нам засаг өндөр үнэлж хүний зэрэгт хүрсэн шүү дээ. Ачиг бачаар гэдгэл болж байна. Гэх зэрэг үг ярилцаж үдсэн ятан зэмлэж байжээ. Намаа гэртээ ойртоод очиход өмнөөс минь ичийн минь должингийн ихтэй хамт ухтун гүйсээр бүдрэн очиж унан алдсан юмсан. Сүрэн чавнцын хүү хин гэдгийг үзвэл нам засгийн минь нүд сохроогүй юм гэдгийг мэтвэл гэж хэлээд над руу харахад нь нулимс нь урсан хацрынх нь үрчлээг даган тунран урсаж байв. Гээд дөржгой үгийн тасалж санаа алдсана. Бэж эхийнхэн ачиг хариулж чадаагүй хүнтэй. Харин намайг ингэж мөнгөнөж явахад Должингийн их эцэг муу эчийг минь татаж дэрэгдэн буулган зовлон жаргалан хуваалцаж байсан юмсан ч гэв. Бид хоёр хэсэг дуугүй суу. Дорчгой гансныхан гортог суу шарлсан гуйлан толгойг нарийнхан зэс бүхэн сэтгүүрээр сэтгэж байв. Гэвч хөмсг нь байн байн зангирч магнаных нь үрчлээ тодрон байгааг харахад сэтгэлд нь гансны толгой цэвэрлэх бодол биш, харин өөр нэг гүн бодол эргэлдэж байгааг гэрчилж байв. Тэр над руу харж инээмсэглэх дөрөв үзүүлэхэд нүдэнд нь арилгаж болшгүй гомдлын туяа тодорхой байв. Дорчгой өмнөө байсан хундахтай эрхийг барьж ажиглан харж байсна над руу харж та уучих уу гэхтэн хундаа авч бит хоёр юу ч хэлэлгүй толгож яв. Хөдөө сар шахан болоод буцаж хотод ирж хэд хоног танил айлуудаар зочлон явж байгаад ажилдаа орлоо. Зөвлөлтийн их орны дайны үед дорнод хэл дээр олон нөхдийн хамт нүд завчилгүй халуунд халж хүйд нь төхөрч эх орон ард түмнээ манаж байсан 1945 оны 8 дугаар сарын ихээр ичи минь өхлөөт гэж захиа аваад явж ирэхээр бэлтгэж байтал төлөөлөх дайн эхэлж манай анги дайсны эсрэг хэл тавч давшив. Япон бууж өгөөд дайн дуусны дараа би чөлөө авч хөгшин ихэнгийн явсан боловч хожимтжээ. Нас бархийнхан өмнө багийн даргаыг урж ирүүлээд жижигхэн манан суруултай ганс өгч хүүгийн минь эрэгтэй үүний өгөөрөө олон жил хатгалсан юм гэсэн. Одоо тэр ганс надад би гээд чамданаас гаргаж надад үзүүлэх зуур манад үүнээс өр хөрөнгө байгаагүй байха. Өдөөнөөс буцаж ирээд хотод ажиллав. Жил гаруй болсны дараа цэцгээ гэж нэг хүүхэнтэй танилцсан суух болов. Нөхөд чамд хань болохгүй хүүхэн гэж хилээд байхад нь огт юм тоохгүй байлаа. Үхэл зовлон үзэж, шорон гянтан дамжиж, хатж ихэлсэн сэтгэлийг минь засахад надад ямар боловч хань хэрэгтэй байсан. Тэгээд би цэцгээтэй суулаа. Ингээд сар гаруй болж байтал намайг дугаар дивизийн штабын даргаар томилж хөдөө явуулах болов. Би шинэ ажилд орох болоод гэртээ ирж цэцгээд хэлсэн чинь нүднийх нь зовх бууж очиж явахгүй гэж хэл гэв. Цэргийн хүнд тийм ёс байхгүй гэж элдэв янзаар учирлан ярьвч цэцгээ ойлгож өгсөнгүй. Чи явах гэж байгаа юм бол дураараа бол. Харин хонгор минь би эрт дахиж говьд цэлгэдэж чадахгүй гэдгийг чамд айлтгая. Чи надад хайртай юм бол одоо шиш явахгүй гэж хэлэг айдл уурлаж аргадж эхлэхтэн аргагүй гарч яамар явлаа. Гэтэл замда их орныхон төлөө нүд завчилгүй амиа өгнө гэж тангараг өгсөн байж хэрэгтэй газар нь явуулна гэхтэн ямар юмараа чадахгүй гэх билээ гэж бодоод гэрээс гарах үед байсан эрчим нь буурсаар эцэттэн эргэж очив.
Гэтэл зэцгээ оч гэж аргадан албадан шахсан тул штабт очиж хотод суулгаж өгөх тухай гуйсан боловч тус болсонгүй эргэж харьлаа. За юу болов гэж зэцгээ хүзүүдэн авч асуу. Би хорондоо тангараг үргэсэн цэргийн хүн болохоор явахгүй гэх эрх алгаа. Цэцгээ минь чи үүнийг гэтэл тэр хашигран уйлж би лав явж чадахгүй элчиг модон худрагандаа гэж чи өөрөө тонил гэдэл бууж гарлаа. Өвгөн минь сайн бот. Тэгвэл чи ойлгоно хойноос минь очиорой. Би чамаг өдр шүнгүй хүлээн чамд итгэж байна гэд явлаа. Хөтөө очиж ажиллаад 2 сар гаруй болж байтал цэцгээс захитал авч үзвэл тэр өөр нөхөртэй болжээ. Би хүнд дасахтай амархан хүн болохоор хэдэн өдөр өвчтэй хүн шиг явж билээ. Жил өнгөрсний дараа ажиллаар нэг удаа хотод орж ирээд цэцгээтэй уулзгад бараг л нэрийг минь мартчихсан байж билээ. 1950 оны зун цэрэгт 20 жил болсныхон ойг тэмдэглэх гэж хэдэн сайн нөхдөн цуглуулаа ширээ тойрон сууж хундгаан дүүргэж автал утас дуугарав. Зарим нөхд намайг битгий ав гэсэн боловч би харилцуурыг авч сонсвол штабаас намайг дуудаж байв. Та нар түр хүлээж вэ? Би очиж уучраа хэлчихээ дэрийгээд бараг л гүйсээр очив. Гэтэл цэргээс халагдсан тушаал өглөө. Эд 20 жилийн амьдралаа зориулсан ажлаас халагдана гэдэг тийм амар хэрэг биш шүү дээ. Гээд дөржгой түр дуугүй суусна. 2 дугаар дайн дуусч манай эргэн тойрон найрамдалт улс бий болсноос манай армийн тоог эрс хорогдуулж тэр хүчийг инг тайвны бүтээн болгох ажилд хамгуулах хэрэгтэй гэдгийг цэргийн дарга нар цөм сайн ойлгож байсан боловч олон жил дадж дассан ажлаасаа халагдах нь өөрт оногдоод ирэхт нь яггүй байдаг шүү. Тушаал аваад харж явахдаа одоо юу хийх вэ? Дорч чи юу хийж чадах уу гэсэн асуудал байн төрж байв. Бодох тусам өөрийгөө инх тайвны хөдөлмөрт бэлтгэж чадаагүйг ойлгож байв. Хамгийн наазах нь улс даяар шин үсгт шилжээд байхад би түүнийг бараг л мэдэхгүй байлаа. Улс даяар уулууд авирын давшиж байхад би урдах гавьяагаараа зүтгэх араагаа мултталж орхиод шайрагдж явснаа ойлгож эхлэв. Бас зэрэгт байх үедээ цалингаан бодвол бүх амьдралдаа идээд барахгүй их юм байв. Гэтэл одоо өмсөх аятайхан энгийн хувцчгүй байв. Тэрх мөнгийг чи хааш нь хийвдэ гэж бодоход өнөө болж байгаа хойно маргааш болно гэж бат итгээд олсноо амьтан ах дүүтэй хувааж ийдсэн шүү дээ гэхээс өөр хариу байсангүй. Нам засаг минь намайг харж хотын гар үйлдвэрийн нэг артелийн дарга болгов. Үнэндээ хэлэхэд тэр артелийн ажлаас мэдэх нь надад байсангүй. Зөвхөн төлөвлөгөөгийн 100% биелүүлэх хэрэгтэй л гэж ойлгож байв. Гэвч ойлгох нэг зүйл биелүүлэх өөр зүйл болохоор эсвэл материал дутагдна, эсвэл өөр нэг юм нь буруу өргөдөөд тун болж өгөхгүй байсаар очисон сарынхаа төлөвлөгөөг тасалж орхив. Төлөвлөгөө биелүүлэх ажилч дээгч шийтгэж үзлээ, зогсож байгаа загнадч үзлээ. Нэг бүдрэгт 7 бүдрэн гихчээр нэг ажилчныг шийтгсэн тушаалда шийтгсүгэ гэж бичих гээд шийдсүгэ гэж бичснээр ажилчдын дотор шийддэг дарга гэж нэр авлаа. Заримдаа материалыг өөрөө үрээд зөөчж үзлээ. Тэрч байтугай машинаар өөрөө юм ойх гэж байж нэгэн зэрэг машин жагсаалаас гаргалаа. Ингээд сарын төлөвлөгөө тасалж орхиод халагдав. Доржгой гондлоор дүүрсэн гунигт нүдээр намайг хардлаа. Би өрийн ихгүй нүдээ буруулав. Итгэж явуулсан ажлыг нь унгаж орхиод төв хорооноос өөр ажил гуйж очих нүр байсангүй. Нэг үе өөрөө өөртөө гутарч арх ууж завхрав. Нэг өдөр хэтрүүлж орхиод гудамж нь дунаж баларв. Ухаан орсон чинь сэргийлхий шалан дээр морилж байв. Урд нь миний цэрэг байсан зүс таних дарга орж ирэв. Дорч байв. Таныг чинь гудамжны аригчин болно гэж даанч бодоогүй юмсан. За гардаа бид дахиад олон дахин уулзах юм байлгүй дээ гэв. Тэндээс гараад буруу царайлан явж байхад гудамжны аригчин дахиад олон дахин уулзах юм байлгүй дээ гэдэг үгс сэтгэлээс гарахгүй бодогдож явж
Дорчичи гашуун усаар гидсэн түлж газар дэрлэж амьдралаа барсан амтэн болохноо гэж өөрөөсөө дахин дахин асуу. Одоохондоо танд хүмүүс маань намайг дорж байгаа минь дорж минь гэж бай. Хэрв цааш ингээд л шил тэмэрч газар тослоод л байвал архич нь дорж нөгөө архич нь гиншүүтэй гэж бодоход орох газар олдомгүй санагдсан. Хоёр гаруй жил ардын хувьсгалт намаар хүмүүжигтэй адаг сүулт нь архич нь дорж нэр аваад үлдэх байсан гэжүүгээд дахин дахин бодогдсон байв. Дахиад би гудамжинд унсан байвал ухаан орсон цагт амиа хорлож өхнө гэж өөрөө өөртөө тангараг тавилаа. Тэгээд төмөр замд очиж хар ажил хийхээр шийд. Жил гаруй ажиллаад шалгалт өгч эргүүл болов гээд доржгой яриагаа нь тасаж хэсэг сур бодлого болон суулснаа. Эрх хүний амьдрал эрэнтэй барантай гэдэг энэ шүү дээ. 46 наслахтаа овоо юм үзсэн толгой гих зураа долоовор хуруугаа магна руугаа тоншиж байв. Доржгой над руу харвал овортой нүүрэнд нь өди төдний том жижиг үрчлээ тодрон. Тийм ээ, их юм үзсэн толгой гэдгийг давтан баталж байв. Доржгой гэгээвч рүү харснаа. Мөн удаан ярьж шүү. Үү цайж бай. Гэхдэн зүүн талын нээлттэй гэгээвчээр харвал үнэхээр тэртээ уулын цанаас үүрэн гэгээ манхан царим байлаа. Томор зам дэрснийхээ дараахан амралтын нэг өдөр хотын гудамжаар айл ирээд явж байтал нэг хашаанд эмэгтэй хүний хашгирах дуу хүүхдийн ойлгох дуутай холилдсон зүрх зүсэн сонсогдов. Хашааны завсраар харвал ухаайдаа нөгөө чулуун тулам шиг гэдтэй дулмаа гүстэн чирж хайр найргүй өшиглэж байв. Эхшин зуур дулмаа хайрлах чулууныг жигшин занах сэтгэл ориглон батарч хаалхын хүчтэй хэд түлгсэнд дотроос нь төгссөн тул тайлгдсангүй. Хаалх түлгэж байхад гинт овулдсан уур дарагдаж эремийн хоорон дур илжиг бүүж ороод гэдэг шүү дээ гэж бодоод эргэтэл хаалх дуугарн нээгдэж чулуун дулмаа гүстэн чирж түлхэн гаргаад муу өлөгчин чи зул басгануудтай тагаа нүдэнд үзэгдэхгүй газар зайл гэж хашгирав. Хүүхдүүд нь сэтгэлийн хамгийн энзэг утсыг дөрвүүлсэн дуугар чарлалтан эхийнхэн энд тэндэс чиргүлдэн бай. Наадах чинь хүн шүү гэж хашгиран угсхийн очоод тэдний дундуур орлоо. Уур шарн багтаж ядсан чулуун намайг могой харсан хөл нүцгэн хүний нүдээр ширтэн гидргийн хоёр алхав. Хаалганы босгонд тэглэж унсан баг хүүхэд нь босон гүй чирээд миний дээлний хормоноос барин авахд би өргөө тавлаа. Чулууны уур багтан ядаж амн өмөлдсөж байсна. Чамд падгүй хэрэг танил гэж хоолоогоо тасалдуулан хашгирав. Гэвч тэр байр насан хөдөлсөнгүй. Над руу нэг л алхсан бол сүнс нь диваажинд очтол цохоход бэлэн байсан билээ. Тэгээд би өөрийн мэдлгүй нөгөө хүүхдэд тэмэрсэн хിവэр эргэж явсан. Нэг мэтгэд хүний хүүхэд тэврээд гудамжаар алхаж яв. Үгэн чинь ямар хэрэг хийж орхивдоо. Би нэг удаа дулмаг хамгаалсан боловч одоо чулуун улам хорслолтой жанчиж байгаа шүү дээ гэж бодтол ард эмэгтэй хүний ойлгох сонсогдов. Эргэж харвал хоёр хүүхэд хөдөлсөн дулмаа үсэн сэгсэн нүдэн бүлтсэн уйсаар дагаж яв. Дулмаа минь би их хэрэг хийлээ хамт очиж чулуунтай ярилцъя гэсэн чинь тэр өчр тоймгүй ойлгов. Би чамаа гомдлосоо. Гэвч одоо чамд хэрэгтэй бол хүүхдээ дагуулсад мөлхөөд ч болсон даа. Чулуунд дахиж эргэж очихгүй гээд чулуунтай өнгөрүүлсэн зовлонд амьдралаа ярьлаа. Анхны хүүхэд нь осолдоод дараагийн хүүхэд нь 5 нас хүрсэн. Гидсэнд байгаатайгаа 4 хүүхэдтэй болсон боловч чулуун өөр нэг хүүхэнтэй нөхцөж дулмаа хідэн хүүхэдтэй чадахгүй болоод бараг л өдр бүхэн үргэлж хөөдөг болжээ. За тэгээд дулмааг хэдэн хүүхдтэй дагуулж ирээ. Одоо болтол бид хоёр бие биендээ түшиг болж хүнээс гойхгүй. Гэхдээ хүнд илүүчлэх юмгүй амьдэрч байна. Гэдсэнд нэрсэн хүүхэд гараад одоо 2 настай хөөрхөн амтан бэ. Нэр нь Баатар гэдэг. Зам дүрсгүй ирвээ. 3 том нь пионерийн цэцэрлэгт байгаа. Баатар дулмаа хоёр маань миний цалин аваад тэд нарайгаан эргэх гээд явсан. Гэж хилээд доржгой босож гэгээвч рүү очив. Улан бүр тодорч байгаа нарны зүг харан зогсов. Чулуу хайцсан бэ гэж би тэсгэлгүй асуусанд доржгой эргэж харалгүй. Мэдэхгүй ээ. Ертөнцийн бузарлаад л нэг газар явж байгаа.
Асад дэрзэний дуу сонсогдоход бит хоёр гарлаа. Нар зүүн уулын толгой дээр гараад алтын шар гэрэлн ертөнцид шинэ өдрийг хэлснэг тунхаглан сатарч байлаа. Дэрзэн зогсоход түүнээс хүүхэд хөдөлсөн сэнхэр тэлтэй хүүхэн буугаад инээсээр бидний рүү ирлээ. Тоглоомын шинэ машин барьсан хүүхэд аава аава миний машиныг хараач гэсээр гүйж ирэв. Дорчгой өгт нь тэмэрч аваад үнсэх зуур өчигдрийн миний өгсөн чихрийг энгэрийн өөрөөс авч үлээгээд өгөв. Бид хоёр цалингаа аваад хотын хоршооны юмыг бүгдийг нь хамж аваад ах нартай бэлгэлцгээд арай гэж нэг машинтай ирлээ гэж дулмаагүй энийн цэглэн хэлэхтэн. Гэрийн няр буудлаагаа чийдсэн хүүнгаа чийдсэн хамаагүй шүү дээ гэд дорчгой инээхэд нүдний гүн чингсэн гонь баярын очиор солигдов. Энэ үед дорчгой харахад их үер юм уу салхинд хэл хүмүүч рүү хугалуулсан боловч ялж гараад навчаан дэлгэн байгаа бүдүүн үл яс шиг байна. Тэгээд би энэ хүний амьдралын ноён нуруу хугараагүй юм байна. Хугалж дийлэх хүч байх ч үгүй юм гэж бодсон билээ. Төрийн хөшөө шагналт ардын уран зохиолч чадраавлын лодоо дамбын зохиол хугараагүй ноён нуруу.